Сайн мэцхан нэрхэн үзэгчдээ өнөөдрийн зочинтойгоо бид ярилцахад бэлэн болсон байна. Студид хүний эрх үндэсний комиссийн иргэний зөвлөлийн гишүүн Галтай Хүү ирсэн байгаамаа. Урилга хүлээн авч ирсэн танд баярлалаа. За баярлалаа бас үрсэнд. Өнөөдөр туваа хүүхдийн хос хэл хос соёлын талаар гээд хилэлцүүлэг өрнж байгаа юм байна. Тэг энэ дэр та бас ихтгэгчээр оролцож байгаа учраас таныг студид өрсөн байгаа юм. А манай үндэсний олон нийтийн радио телевизчсэн хуульд заасан өөрийнхөө хүрээнд үндэсний цөөхүүдтэй зориулж мэдээ мэдээл контент бэлтгэж хүргэдэг. Энэ чухалаараа таныг бид бас урьсан. А туваа хүүхдүүдийн хос хэл хос соёлын асуудал бол мэдээж толгомтцсан байгаа асуудлуудын нэг. А таны хувьд эхлээд үзэгчд мэдээлэл олохын үүднээс соёлоо. Одоо манай Монголд за дэлхийд хичнээн одоо туваа үндэстэн ухсаатан байж байна. За ер нь одоо манай Монгол улсад амьдарч байгаа туваачууд бол эхний ээлжинд Баян Улгийн аймгийн Цингэл суманд амьдарч байна. Энэ өөртөө уугуул нутаг. За мөн Ховд аймагт амьдарч байгаа. За мөн дээрэс нь Хөвсгөл аймагт амьдарч байгаа туваачууд. Одоо бидний нэг цаатан гэж буруу нэрлэдэг юм л да. Хөвсгөл аймагт амьдарч байгаа туваачууд. За мөн дээрэс нь одоо бас наашигаа төв нутаг руу төхөж ирсэн, нүүж ирсэн одоо энэ Заамар, Сэлэнг, Орхон, Дархан гэдэг энэ газруудад ч гэсэн дээ. Нилээх тооны тууш амьдарч байгаа. Ер нь зүгээр статистикийн тоогоор яг үзэх юм бол Монголд ойролцоогоор албан ёсоорны 5,000 гаруй хүн байгаа бах. Туваахан. За албан бусаар гэх юм бол би бол нэг 10,000 гаруй гараад амьд явцсан бах гэж бодож байна. Оросын туваад бол ойролцоогоор нэг 250,000 хавцаа хүн байдیں۔ Туваачууд гэж. За ерөнхийдөө энэ байгаа да их их нь бол тэг гол цөмн гэх юм уу. Сая тань яг дурдчихсан дээр тэр хөвсгөлийн туваах хэрэг сонирхол татчих. Бид нар чинь нөгөө дарахад хусаатан гэж ойлгоод байдаг. Эсвэл тэр хоёр маань хамт байдаг юм уу? Эсвэл яг тэдийг бид нар буруу ойлгоод байдаг юм уу? Ер нь манай хөвсгөлийн туваачуудын манай хүний эрхийн комисс дээр болж исэн уудалт нь хэлсүүг байдаг л да. Та нар яагаад хөвсгөлд бид нар амьдарч байгаа туваачуудыг цаатан гэж нэрлэж байгаа юм бэ? Эннээс чинь болоод тодорхой хэмжээгээр бид ч гэсэн дээ өөрийнхөө удам өгсөн ёс заншлаа алдаж байна. Цаа хариулсан учраас цаатан гэж нэрлэж байгаа юм уу? Тэгвэл бид нар гахаа хариулсан бол та нар юу бид нэрлэх юм? Бид нар туваа хэлтэй, туваа соёлтой, дуухаа буюу туваа гэж хэлтэй туваа хүмүүс ээ. Ийм учраас та нар биднийг албан ёсоор туваа гэж нэрлэх ёстой гэж өөрсдөө хэлж байсан. Яг үүнтэй адилхан өнөөдрийн ихтгэл дээр ч гэсэндээ манай Оюун Бадам гээд Хөвсгөл аймгаас гаралтай туваа хүмүүс маань өнөөдөр ихтгэл тавьж байгаа. Энэ дээр ч гэсэндээ өөрөө бол ихтгэл дээрээ бас би өөрөө ихтгэлнад харуулж исэн болохоор хэлж ийн л да. Бас энэ дээр яг акцент өгж байгаа байхгүй юу? Өнөөдөр бид нарыг та нар тэр туваа гэдэг нэрээр нь одоо заншлаар нь үлдээж оруулаач ээ гэж. Тэгэхээр яг энийг бол ер нь цаашдаа бид бас нэг мөр болох ёстой л доо. Ягаад гэвэл нэг үндэснийг хоёр одоо өөр тодорхойлолтоор тодорхойлж байгаа бас буруул байгаа юм л да. Иргэд хоёлаа гол сэдвүүрүүг ороход одоо хүүхдийн асуудал яригдаж байгаа шүү дээ. Энэ одоо үндэстэн ухсаатан ястан маань үндэсний цөөнх маань цаашид хоршин тогтнох хэсэг чинь хүүхэд багчуудын хил соёлын асуудал бол хувирчиж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо ямар бодлого барьж ажиллах шаардлагатай байна уу? Одоо оюуны үлгэд төр ховдод төр яг энэ туваа хүүхдүүдийг чиглэсэн боловсролын өөр систем төр байна уу? Эсвэл яг л бусдынтайгаа адил явж байна уу? За ер нь 1996 оны Европын боловсролын үндэсний цөөнхийн боловсролын талаарх ГАГ-ийн зөвлөмж гэж байдаг. Энэ дээр болохоор ер нь үндэсний цөөнх ямар чиглэлээр сурах ёстой вэ гэсэн заасан зөвлөмжүүд нь байдаг. Энэ дээр бол чинь ямар нэгэн үндэсний цөөнх байсан ч гэсэндээ өөрийнхөө төрөлх хэлээр ялангуяа баг боловсролыг бол 100% эзэмших ёстой. Ингэж байж өөрийнхөө төрөлх хэлээ өөрөө сайн эзэмшчихээ дараад нь өөрийнхөө албан ёсны хэлийг давхар эзэмших ёстой гэсэн ийм зөвлөмжүүд өгсөн байдаг. Яг үүнийхээ дагуу ерөнхийдөө явдаг л да ер нь их хоронд. За манай Монголд бол үндэсний цөөнх гэж ярьж байгаа за казак үндэстэн байна. За мөн дээрэс нь одоо хүний эрхийн комиссос бас туваа үндэсний цөөнх гэж одоо сая нэрлсэн ийм нэршил гарсан. Тэгэхээр ер нь бол үндэсний цөөнх гэдгээрээ тэр туваа хүүхдүүд үндэсний цөөнхийн хүүхдүүд нь бол өөрийнхөө төрөлх хэлээр сурах нь юуны юм айгүй чухал байгаа юм. Энэ дээр одоогийн байдлаар манай боловсролын яамнаас тодорхой хэмжээний арга хэмжээнүүдийг
баг зэрэг авж байгаа боловч хангалттай болсон байна. Яг үндэсний гэрээ конвенц тасты дагуу бид нэр одоо хос хилний боловсролтой багшийн бэлтгэл, хос хилний талаарх сурах бичиг, энэ бүх бэлтгэл ажлууд дээр одоохондоо хангалттай болсон байгаа. Тийм учраас гэсэн өнөөдөр бидний хийж байгаа энэ хилцүүлэг маань энэ туваа хүүхдүүдийн хос хилний боловсролын талаар ямар чиг хандлага, ямар чиглэлээр барих хэрэгтэй юм бэ гэдгийг л одоо бид нар аль болж өгвөл тодруулж, олон хүмүүсээс санал бодлын сонсож, бид нар Баян Улгийн аймгийн Цингэл сумаас, Хөвсгөлөөс, Ховдоос хүмүүс ирсэн өнөөдөр оролцож байгаа гэдэг хэлцүүлэгт. Тэгээд тэр хүмүүс болгон мөн дээрэс нь хилний мэрэгчтэнүүд байна, Угсаатын зүүн мэрэгчтэнүүд байна, хүний эрхийн комиссийн оролцож байна. За мөн дээрэс нь бүх нийтийн боловсрол дэвсэл оролцож байна. Гэх маягаар ер нь энэ бүх одоо энэ чиглэлээр ажилладаг байгууллагуудыг бид хамруулж оролцохыг хичээсэн. Тэгээд энэ хүмүүсээс бид гарсан зөвлөмжийг бид цааш нь ялангуяа бодлого боловсруулж байгаа институт байгууллагуудад хүргэж яг энэ дээр нь бас зөвлөмжийн өргүүлээ гэж бодож байгаа юм аа. Тэгээд тулгамжийн асуудал маш олон байгаа. Яг бол тэр хүүхдүүд маань өнөөдөр одоо төрөл хэлээр сурж байна. За мөн дээрэс нь албан ёсны монгол хэлийг хэзээ хэддүүгээр ингээсээ сурж эхлэх үү? Яаж сурж эхлэх үү? Эсвэл төрөл хэл дээр нь сурах бичиг байхгүй байх гэж байна. Энийг албан ёсоор сурах бичигтэй болох тал дээр хүртэл одоо бид нэр өнөөдөр анхаарч цааш нүрдцэх та бас уламжлая гэдэг ингээ яриа сууж байгаа юм л та. Таны өнөөдөр ярих илтгэлийн хамгийн гол агуулга хүмүүст өгөх гэж хамгийн гол мессеж чинь юу вэ? Би өөрөө германд хэл судлаар төгссөн. Хайлбер их сургуулийн магистр чиглэлээр. Тэгээд өнөөдрийн миний тавьж байгаа илтгэлийн сэдэв болвол олон улсад хос хилтэй буюу хос соёлыг ямар чиглэлээр цааш нь одоо зөвлөж авч явдаг вэ гэсэн энэ сэдвээр би өнөөдөр илтгэл тавьж байгаа. Тэгэхээр одоо энгийнээр ярих юм бол одоо Германд бол хүн амынхан 20% нь хоёр хилтэй буюу хос хилтэй байдаг хамгийн бага нь. Ер нь дэлхий дээр сурж байгаа хүүхдүүдийн 50% нь ямар нэгэн хэлбэрээр сургуультай хоёр дахь буюу бас нэг давхар хэл үздэг гэсэн ийм тоо байдаг. Тэгэхээр эн чинь юу гэсэн үг гэхээр хүн хос хэл буюу өсвөл хоёр дахь хэл гэж бас яриад байгаа юм л да. Энэ бол айгүй чухал аа. Тэгэхээр энэ дээр одоо манай Монгол ямар бодлого баримтлах ёстой юм? Хэл хоёр хос хэл дээр бас нэг ялах юм байгаа юм л да. Хүн төрхтөө аав нь ээж нь хоёр өөр үндэстэн байж болно. Тэгэх юм бол аав нь одоо жишээ нь өөрийнхөө хэлээр тийм Монгол хэлээр ээж нь одоо ямар үеийн орс хэлээр ч юм уу ингээд ярьлаа гэхэд энэ хоёр хүүхэд энэ хүүхэд маань хоёр их хэлтэй болдог. Хоёр их хэлтэй. Энэ хүүхэд бүр багасаа яг энэ хоёр хэлийг зэрэг нэг багц буюу одоо хүний энэ тархинд байгаа хамгийн сүүлийн судалгаагаар яг нэг багц буюу нэг төв болж үүсэж чаддаг. Тэгэхээр төв дотор хоёр хэлэн байж байгаа. Сүүлд хүн одоо 6 настайгаас хойш юм хэдэн настайгаас хойш дахиад хэлийг сурж эхлэхэд тэр хэл тэр тархин дотор байгаа тэр төвөөс тусдан дахиад шинэ төв үүсгэхэд үүсдэг учраас нөгөө хоёр дахь хэлийг сурахад бас амаргүй тийм байдаг л да. Тэгэхээр 13 нас хүртэл бол хүмүүс ерөнхийдөө хоёр дахь хэлийг сурахтаа маш амар байдаг. Тархины бүтц зохион байгуулалт тэр уян хатан чанар гэх юм уу тэр талаараа бол айгүй сайн байдаг гэж судалгаа гарсан байдаг. Яг хэл одоо билингвал буюу хэл судлалын чиглэлийн хүмүүс дээр хоёрдугаарт ер нь тэр нөгөө багасаа ийм хоёр хос хэлтэй хүмүүсийн бас нэг сайн тал нь юу гэхээр тархины үйл ажиллагаа энэ цусны үйл дээр нь судалж үзэхээр тэр хүмүүсийг ямар нэг юм тогтоохдоо тэр чинь хоёр хэлтэй хүн гэдэг чинь хоёр өөр арга замаар ямар нэг юм тогтоохоор буцаага тэр нөгөө тогтоох чадвар нь айгүй өндөр байдаг. Имийг мартахгүй гэсэн утгаараа. Тэр нь бол бас л нөгөө хоёр хэлтэй хүний давуу талууд л да. Бүр 60-ад оны үед бол ер нь хоёр хэлтэй хүнийг анх бидээ судалж байхдаа хэл шинжилтийн хүмүүс ер нь хоёр хэлтэй хүн бол имийг тогтоох чадвар муу, одоо дасан зохицох муу гэсэн ийм судалгаанууд байсан бол 90-ад оноос хойш сүүлийн судалгаанууд дээр бол үгүй юм аа. Энд чинь хоёр хэлтэй буюу хоёр дахь хэлийг сурж байгаа энэ хүмүүс бол үнэхээр эмийг одоо тогтоох чадвар нь дээрэс нь юмтай ингэж харьцаж хэлэх чадвар нь хамаагүй илүү сайн хөгжсөн байдаг гэж үздэг. Магадгүй тийм ч учраас өнөөдөр тэр одоо дэлхийн хүн амын бүх хүүхдийн 50% нь хоёр дахь хэлээ
сургуультай өгдөг байгаа хэл та. Тэгвэл манай Монголд байгаа туваа багчууд одоо энэ үндсэн Монгол халах хэл байна тийм ээ. Ямар бас энэ туваа хэлээ яг таны сая хэлсэн шиг хоёулангын их хэл мэтээр ингэж сурах болно бол боломж байгаа юм шүү. Ер нь манай туваачууд дунд ихэнх нь тийм байгаа. Одоо Баян Улгийн аймгийн цэнгэл байгаа туваачууд бол ерөнхийдөө хэлээрээ ярина. А гэхдээ давхар ер нь Монгол хэлийг бол багада маш сайн бас эзэмших энэ замдаа орсон явж байгаа. Тэгэхээр бид нэг гэхдээ энийг бол болж өгвөл бид нэг өөрийнх нь төрөл хэл буюу туваа хэлийг одоо мартуулахгүй. Эн чинь хэл гэдэг чинь өөрийнх нь том соёл шүү дээ. Хэлийг дагаад маш том соёл, маш олон юм дагалдаж явж яадаг. Тэгэхээр энэ хэлийг мартуулахгүй тал дээр бид нэг одоо ямар бодлого барих хэрэгтэй юм бэ? Ингээд төр засгаас өнөөдөр наадзах нь одоо 10 жилийн сурах бичгийг нь хүртэл одоо бий болгож өгөх тал дээр одоо ажиллахгүй болвол энэ хүмүүс энэ хэл энэ өөрөө соёл бас устдах магадлалтай болж байгаа. Одоо өнөөдөр хөвсгөлд байгаа туваачуудыг л харалда. Тэгэхээр улам л цөөрч ийн цус ойртж байна. Энэ хаа газар үндэсний цөөнх. Тэгэхээр энийг бол тодорхой хэмжээгээр төрөөс бодлогын чиглэлээр яг сурах бичгийг явуулаад тодорхой хэмжээгээр энэ дээр бас ямар ямар бодлогууд байх вэ тийм ээ одоо хүний эрхийн талаас нь мөн дээрэс нь нүүдэл суулын тал дээр нь наан цаанд хоорондоо уулзах энэ бүх тал дээр нь ингэж нийлүүлж хамруулж дэмжиж байж өнөөдөр Монгол гэдэг энэ улс чинь өөрөө энэ олон үндэстэн ястны улс. Энэ олон үндэстэн ястнаараа бид нэр өнөөдөр яг оршин тогтнож байгаа. Тэгэхээр энэ чинь бас нэг л Монгол гэдэг энэ айлын өнгийг нэмж байгаа нэг л хэсэг л дээ. Тэгэхээр энэ Монгол улсыг бид өнөөдөр ийм өнгө төрхтэй хөгжүүлье гэж бодож байвал энэ олон жижигэн ястан үндэстнүүдийн энэ соёлыг бид нар аль болж игэл авж үлдэж энийгээ цааш нь хөгжүүлж тэр хүмүүсийнх нь өөрийнх нь одоо төрх өнгөөр нь байлах нь одоо хамгийн чухал юм л да. Ягаад гэвэл өнөөдөр даяарч байгаа дэлхий гэж ярьж байна. Гэт бид нар өнөөдөр бүгдээрээ Орос, Хятад, Америк болоод бүх соёлыг алдчихвал бид нар бас аюу харамсалтай шүү дээ. Тэрний оронд харин өөрийнхөө тэр өнгө төрхийг харуулсан өөрийнхөө тэр жижигэн уулынхаа усныхаа нуурынхаа талынхаа тэр соёлыг бид авж үлдэх нь бол ямар нэгэн хүний үндэстний ястны одоо гол оршин тогтнох үндэс нь л дээ. Та бид хоёрыг бас туваачууд, туваа багчууд үзэж байгаа бах. Тэгэхээр яг энэ өөрсдийнхөө тийм ээ төрөлх энэ ёс зан заншил үүх дүүхээр бахархаасаа гэсэн үднэс та туваа чуудын талаар нэг бяцхан түүх гэх юм уу те товчхон байдлаар яг энэ угсаатан үндэстний түүх талаас нь товчхон мэдээлэл өгөө. Давхар соёлынх нь өвөрмөц онцлог талаас нь мэдээлэл өгвөл. Ер нь туваачууд бол бүр нуус товчон дэр гардаг л да. Бүр 13 дугаар зууны үед л яг энэ одоо уулын тэр одоо Монгол Алтайн нутгаар нутгалж байсан ийм арт юм. Тэгээд ер нь туваачууд бол урайн хаачуудтай цог нэг хошуу гэж байсан. Урайхаан 7 хошуу гэж байсан. Түүний 3 туваа, 4 урайхаан хошуу байсан. Тэгэхээр энэ бид нар урайхаан туваачуд бид нар ерөөхдөө бидний түүх, бидний одоо угсаа бол ерөөхдөө цалшгүй холбоотой л доо. Тий. Тэгээд туваачуд бол одоо ингээд сүулт би бас хай боддог л доо. Бид нар малчин гэхээсээ илүү анчин хүмүүс байсан юм шиг байна. Мал малдгүй ан хийдэг. Би одоо энэ Баян Улгийн аймгийн Цэнгэл сумд хаяа очиод ингээд нутгийнхаа ах дүү нартайгаа ингээд явж байхад тэдний тэр одоо ямиг гэрхаа харах. Тэр одоо үнэхээр тесвэр тэ төвчээр тэр өвлийн хүйтэн 40 градус зүгээр ямар ч одоо зүгээр дээлнээс өөр юм байхгүй ингээд хідэн хоногоор яваад ингээд ан хийгээд ингээд уул хатаар яваад тэр ямиг юмны мөрийг унших, ямиг цаг агаарыг нүдлэх энэ амтны бүх хөдөлгөөнийг анзаарах энэ минутын харахад үнэхээр маш тийм сонин санагддаг л да. Тэгэхээр үнэхээр л тэр нэг энэ нэг юу гэж одоо анчин байсан тэр төрх нь одоо хүртэл бат хадгалагдсан байдаг. Тэгээд тэр өндөр уул, тэр их одоо ширүүн салхи, тэр их хүүтнийг үнэхээр тэр хүмүүс өнний өдөө хүртэл давн туулж тэр нутагтаа эзэн болоод сууж байгаа гэдэгт би үнэхээр бахархдаг. Тэгээд туваа хүмүүстдээ зориулж хэлэхэд би өөрөө боддог л да. Би өөрөө ч гэсэндээ ер нь бас энэ өөрийнхөө хүүхдүүдийг бас өөрийнхөө энэ ёс заншил нутаг усаа мэддэг байгаасаа гэж хүсдэг. Ягаад гэвэл хэрвээ бид нар өөрөө өөрийгөө одоо мэдхгүй өөрийнхөө угсааг хэлж чадахгүй
Энээсээ нууж өөрсдийгөө өөр хүн болгож явах юм бол бид нэр сүйд нь харамсаа дарамсаа барахгүй маш олон одоо аюул ирдэг. Тэгэхээр тэр үүднээсээ би бол боддогд тэр хүн өөрийнхөө тэр одоо угсаагаараа бахарж явах хэвээр. За мөн дээрэс нь тувачуудын түүх гэвэл нэг манай аав зохиолч хүн байдаг. Чингийн галсан гэдэг. Тэгээд тэр хүний нэг битсэн аянга цагийн дуул гэд тэр номын сүлд кино болж гарсан байдаг. Тэрэн дээр манай нэг манай Баян Улгийн аймгийн Цингэлд суманд болж өнгөрснэг түүхийг л битсэн байт юм байна. Тэр бодит түүх. Тэр нөгөө цэргийн альбомд явж байсан нэг туваа залуу сүлд одоо бас цэргийн альбнаас маш хэцүү болоод цухтагаад олон жил төрч одоо нэг хугацаагүй цэргийн алба гэж байдаг шүү дээ. Тэгэхэд гэртээ ирээд авгаа хүүхдтэйгээ ингээд ирэхэд зүйлд нь бас нэг намын даалгавраар аав нь хүүгээ хөөж мөшгсөөр байгаа. Тэгээд ерөөхдөө бас амийн хороодог. Гэхдээ тэр бол бас их тийм гонигтай түүх. Тэгээд энэ агуун үртэл одоо үртэл байдаг. Тэр бол өндөр уулын агуун дээр тэр хідэн өвлийн хүүтэн шүнийг ганцаараа даваад туулж ийн гэдэг бол бас л нэг их хүний шанц сорьсон тийм л үе байсан байх л да. Тэгээд тэр агууд нь сүйд нь аа бид нар очиод тэр хүний хэрглэжсэн мун тэр хүний одоо идэж байсан малынхан яс энэ бүх үлдвэрлүүд нь тэнцээ хөвтөж яддаг л да. Одоо манай энэ Баян Улгийн аймгийн Цингэл сумын хойно байгаа хар уул гэж тэр ууланд байдаг. Тэгээд тэр түүхийг одоо хүртэл одоо ингээд кино болгоод ном болгоод үлдээсэн байдаг. Тэгэхээр би бол цааш хүүхдүүдтэй ч гэсэн басэлж энэ бол одоо бидний таа нарын одоо удам судар таа нарын бас нэг юм сайн ирийн нэг түүх шүү гэж бас хэлмээр байна. Таны бахархаж байгаа бүр ингээд тэ өөрийнхөө туваа гэдгээрээ амгшиж байгаа энэ одоо мэдрэмжийг л хүүхэд багчууд бас адилхан мэдрэх хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгэхээр яг энэ дээр манай төр зэсгээс та бас бодлого хэрэгжүүлж байгаа ч гэсэндээ хангалтгүй байсан гэж хэлж штэ. Одоо яг юуг хийж, юуг хэрэгжүүлээсээ нэн төрөнд гэж та бодож байна. Ер нь ямар нэгэн улс үндэстний ирээдүй бол хүүхдүүд байдаг. Тэгэхээр хэрвээ энэ хүүхдүүд маань цаашид өөрсдийнхөө хэл соёлыг авч үлдэх тэр боломж нь, тэр нөхцөл нь бүрдэхгүй байвал энэ яс үндэстэн өөрийнхөө тэр соёлыг алдана гэсэн үг. Тэгэхээр яг энэ дээр төр зэсэг бол нэгдүгээр ээлжинд наазханд одоо сурах бичгийг гаргаад өгөх хэрэгтэй байна. За мөн дээрэс нь хос хэлний мэрэгжилтэн багшнуудыг бэлдэх хэрэгтэй байна. За цаашдаа хэлэх юм бол энэ нутаг усанда байгаа хүмүүст ажлын байр бий болох тал дээр анхаарах хэрэгтэй. А сургууль соёлд нь анхаарах хэрэгтэй. 12 жил төгсдөг тийм сургууль барьж өгөх хэрэгтэй. А за мөн дээрэс нь өөрийнхөө соёл, хэл, ёс заншлыг түгээх тодорхой хэмжээний одоо тэр баяр наадам тэр юмнуудын өнөөдөр манай улсын одоо баяр наадмынхаа тэр хүрээнд одоо нэршилтэнд оруулж одоо чинь бүрядуудын алтаргана гэж наадам бол одоо маш сайхан өргөн дэлгэр уурж ингэж сайн хөгжин тэрнтэй адилхан одоо туваачуудын бид нар хейят буюу хиймэр гэж наадмыг одоо 13 дахь жилдээ хийгээ явж байна. Тэгэхээр энэ наадмыг ч гэсэндээ одоо жишээ нь бас төр зэсгээс тодорхой хэмжээгээр дэмжиэд ингээм хамтраад энэ олон талд байгаа олон туваачуудыг хамтарж уулзуулах бас нөхцөлийг бүрдүүлээд ингээд явах юм бол наазахын цус ойртох аюулаас гарна. За мөн дээрэс нь нутаг усаа хүмүүс хоорондоо мэддэг болж нэг нэгнтэйгээ орж гарна. Тэгэл ерөнхийдөө энэ бүх талаас нь жохон анзаараад анхаарад тэгээд дээрэс нь тэр хүүхдүүдийн эрх талаас нь гэсэн анхаарч юм бол бүх юм ер нь болчих болов уу гэж харагдаж байна шүү дээ. За баярлалаа. Бидний ярилцах хугацаа өндөрлсөн байна. Тэгээд таныг яг одоо өөрийнхөө үндэстэн угсаатнаараа бахархах сэтгэлийг хүүхдүүдтэй, залуучуудтай үзүүлсэн, харуулсан, үлгэрлсэн байх гэж найдаж байна. Тэгээд цаашдах ажилд өндөр амжилт хүсье. Туваа хүүхдүүд хос хэлээрээ ярьдаг, бичдэг, бахархдаг. Дээрээс нь хосын соёлыг хүндэтгэж авч явдаг байгаасаа гэж өрөөё. За баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа их мэдлэгчтэй. Өнөөдрийнхөө онцлог зочинтой бид ярилцлаа. Анхаарлаа татсан баярлалаа.